Сайн байцгаана уу? 2006 оны их хичээл судлалын төгсөгчид байна. Та бүхэндээ баярын мэндийг хүргэе. За, бид 2002-оос 2006 онд Монгол Эх соёлын сургуулийн их хичээл судлалын ангийг төгссөн. Ангиас 26-уулаа төгсөөд, манай ангиас 5 эрдмийн зэрэг хамгаалсан докторууд төрөн гарчээ. Тэгээд бид бүхэн одоо Чама багш, Баяраа багш, Бүрнээ багш гэх мэтчлэн олон Шаага багш гээд олон сайхан багш нараараа хичээл заалгаж өдий зэрэгтэй явж байгаад үнэхээр бахархдаг шүү. Энийхээ 80 жилийн ойг одоо бүх төгсөгчид, бүх багш нартаа хүргэж байна. Сайхан баярлаарай. За, сайн байцгаана уу. 2007 оны төгсөгчид болох Жавхлан, Соёлоо, Суган Ганбаатар байна. Тэгээд төрлөх сургуулийн маань 80 жилийн энэ жил тохиож байгаа юм байна. Тэгээд нийт төгсөгчид, багш нар, оюутан <clears throat> сурагчид та бүхэнд 80 жилийн баярын мэндийг 2007 оны төгсөлтийнхнөөс хүргэж байна. Бүхэн 2009 онд Монгол хятад судлалын ангийг Ил Солонго багш дээр төгссөн хамт олон байна. Монгол хэл шинжилгээний тэнхим үүсгэн байгуулагдсаны түүхт 80 жилийн ойг буюу эрдэмтэн багш, оюутан судлаач та бүхэндээ дэвшүүлж байна. Та бүхэндээ Монгол Улсын их сургуулийн Монгол хэл шинжилгээний тэнхимийн 80 жилийн баярын мэндийг хүргэе. За, манай анги Отонтуул багштай Мөнхбат ангийн даргатай Эх хүчиг судлалын 2012 оны төгсөлтийнхэн байна. Тэгээд ангийнхаа одоо хамт олонны зүгээс үе үеийн одоо их хүчиг судлалын ангийн тэнхимийнхаа багш нар болон төгсөгчдөд баярын мэнд хүргэе. За, одоо ингэжээсэн. Чи өөр юм. Юу аймар хурдан тийш явж. Одоо цээж. За, инээж болж байна уу? Одоо юу гэх юм бэ? За. За, бид нар 2012 онд бичиг судлал гэдэг одоо энэ сайхан мэргэжлийг эзэмшээд одоо манай төгссөн ангийнхнаас одоо бараг 80-аас 90% нь мэргэжлээрээ ажиллаж байна. За, мөн хувийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс бас байна. За, бүгд одоо төгсөөд хэдий одоо 10 гаруй жил болсон ч өчигдөр төгссөн мэт одоо ийм сайхан сэтгэлээр өнөөдөр ингээд 80 жилийн ой дээр уулзлаа. Маш их баяртай байна. Сайхан байна. Бид 4 жилийг хамт одоо үдэхдээ маш их дурсамжийг бүтээж байлаа. Ангийн багштайгаа за элээд бас олон газраар аялсан. За, ингээд аялах бүртээ сайхан сайхан дурсамжуудыг бүтээж, за нэг нэгэндээ ээнэгшин дасаж, за ингээд сайхан 4 жилийг өнгөрөөсөө. Тэгээд бас яг энэ 80 жилийн энэ өдрөө уулзахад ангийнхныгаа их санасан байдгийн байна. Хараад их баярлдгийн байна. Сэтгэл их догдолдгийн байна. Тэгээд нийт багш нартаа, нийт одоо төгсөгч нартаа баярын мэндийг хүргэе. За. Сайн байцгаана уу? Монгол Улсын их сургуулийн Монгол хэл шинжилгээний тэнхимийн үе үеийн төгсөгчид, үе үеийн эрдэмтэн багш нартаа тэнхимийнхаа 80 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. За тий, бид нар бол 2012 онд Uuganbayar багштай Монгол судлалын 4 Б ангийг төгссөн төгсөгчдийн төлөөлөл байна. А манай ангийнхын ихэнх нь нөгөө багш мэргэжлээр ажиллаж байгаа учраас өнөөдөр сэтгэл нь энд байгаа хэдий боловч бас ажлын шалтгааны улмаас ирж амжаагүй төгсөгчд байгаа. Гэхдээ бид хэд бол төлөөлөөд ирсэн, ингээд тэнхимийнхэнтэйгээ нэгэн өдрийг сайхан баярыг тэмдэглэн өнгөрүүлэхээр цугласан байна. За, ингээд дахин одоо тэнхимийнхээ үе үеийн багш нар, төгсөгчид, дараа үеийнхээ дүү нарт бас баярын мэндийг дэвшүүлье. Баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бид хоёр болохоор 2012 оны Монгол судлалын ангийг төгссөн Uuganbayar багштай төгссөн байгаа. Манай найз чинь орлоо. Би болохоор Батцэцэг. Монгол хэл шинжилгээний тэнхимийн 80 жилийн баярын мэндийг хүргэе. За.. Сайн байцгаана уу? За, бид 2012 онд монгол хэл эх бичиг судлалын ангид элсийн ороод 2016 онд Баярсайхан багш болон Мөнхжаргал багштай төгссөн ангийнхан байна. Тэгээд тэнхимийнхаа 80 жилийн баярын мэндийг эрдэмтэн судлаач багш нартаа болон үе үеийн төгсөгч нартаа мөн 2016 онд төгссөн нийт монгол хэлний сургуулийн бүх төгсөгчдөд баярын мэндийг хүргэе. Ингээд төлөөлөөд үг хэлж байгаа та бүхнийгээ 11 сарын 29-ний өдөр тэнхимийн 80 жилийн баярын юунд билээ мартчихлаа. Юунд вэ? Ингээд 11 сарын 29-ний өдөр болох хүндэтгэлийн хүлээн авалтандаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Баярлалаа.